Сайн байна уу? За математикийн хичээлийн ээлжит видеог оруулж байна. Энэ удаагийнхаа видеогоор бүгдээрээ энэ матекстэй холбоотой сэдвээ үргэлжлүүлэн судлах болно. Тэр дотроо уруу матрицын тухай судлах юм аа. За уруу матрицын тухай ярихаас өмнө бид нар дараах нөхцөлийг ярих ёстой. Энэ үл бүх матрицын тухай. За ингээд үл бүх матрицын тодорхойлолттойгоо танилцъя. За квадрат матрицын тодорхойлогч тэгтэй тэнцүү бол тухайн матрицыг бүхэх матриц. За тгээс ялгаатай байвал бид нар энийг үл бүх матриц гэж нэрлэж байгаа. За тодорхойлогч өөрөө хавхлаа. Квадрат матрицын хувьд тодорхойлогч ярьдаг тухайн өнгөрсөн хичээл дээр үзэж судалсан. За хэрв үл ямар нэгэн үл бүх матрицын хувьд тухайн матрицыг хойноос нь эсвэл урдаас нь үржүүлж өгсөн үржүүл нэгж матриц байдаг тийм төрлийн матрицыг анх өгдсөн А матрицын уруу матриц гэд дараах байдалтайгаар тэмдэглэнэ. За энэ уруу матриц бол матрицыг матрицаар үржүүлэх үйлдэлийн дан үйлдэлийн сүгдэд анхны өгдсөн матрицтай тэнцүү хэмжээ бүх ийм матриц байх нь байна. За ингээд бид нар уруу матрицаа тодорхойлчихсон. За одоо энэ уруу матрицыг яаж олдог тухай авч үзье. Ингээд дараах теоремтэй танилцъя. Нэг үгээр хэлэхэд хэрвээ А матриц нь үл бүх матриц бол энэ А матриц цорын ганц уруу матриц оршин байдаг бөгөөд түүнийг ингэж олох нэ. За энд А В гэдэг матриц нь бол анх өгсөн А матрицын аль бүрийн гүйцээлтүүдээс тогтсон матрицыг хэлж байгаа юм. За энэ А матрицын гадналтаар хашилт тавьсан энэ тэмдэглэлээ тухайн матрицын тодорхойлогчийг тэмдэглэсэн тэмдэглэгээ. Нөгөө талаас би энд нэр энийг дөрүүч хичээл дээр детерминант гэд дет А гэж бас тэмдэглээд байсан. За тэгвэл сайн теоремд байгаа тэр цорын ганц гэж дурддагдж байгаа тэр матрицыг олдог бид алхмуудыг алгоритмжилж үзье. Системтэйгээр дэс дараа гарна. Тодорхойлж. Нэгдүгээрт нь энэ матрицын анх өгсөн матрицыгаа тодорхойлөгчийг болно. Хэрвээ тодорхойлогч нь тэг байвал бид нар энэ матрицыг бүхэх матриц гэд уруу матриц оршин байх тухай ярих боломжгүй. Яагаад вэ гэхээр энд нэг тухайн матрицын тодорхойлогч хуваагаад өгч байгаа. Тэгэхээр хэрвээ тодорхойлогч нь тэг байвал тоог тэгд хувааж болохгүй учраас энэ уруу матрицын тухай ярих боломжгүй болдог гэсэн. Тэгэхээр анх өгсөн матрицын тодорхойлогч хэд байна вэ гэдгийг тодорхойлох нь чухал. Тгээс ялгаатай байвал бид нар цаашаа үргэлжлүүлээд уруу матрицуудыг нь олох тухай ярьж болно гэсэн. За нөгөөх нь өгсөн матрицын боломжит бүх алгоритмын гүйцэлтүүдийг бол. Бүх элемент болгоно харгалздаг алгоритмын гүйцэлтүүдийг олно гэсэн. За дараад нь тэр алгоритмын гүйцэлтүүдийнхээ тусламжтайгаар матриц үүсгэх нэ гэж байна. За 3-р 4-р алхам үүсэн алгоритмын гүйцэлтүүдээс тогтох матрицыг хөрвүүлнэ. За хамгийн сүүлийн алхам бол тэр хөрвүүлээд гарсан матрицын элемент бүрийг
өмнөх матрицын тодорхой өлөгчөд хувааж өгснөөр уруу матрицыг олох боломжтой. За шаардлагатай тохиолдолд та нар анх өгсөн матрицаа уруу матрицаар нь үржүүлээд үржүүрэн нэгж матриц гарч байна уу гэдгийг шалгах боломжтой. За ингээд хэлбэр тохиолдлыг жишээ болгож авч үзье. За энэ өгсөн матрицын уруу матрицыг олох юм даалгавар өгсөн байна. За нэгдүгээр алхмыг хэрэгжүүл. Нэгдүгээр алхам нь юу гэж нэг хэлээр энэ анх өгсөн матрицын тодорхойлогчийг бодож байна. Тодорхойлогчийг бодно гэдэг нь энэ дугуй хаалтыг нь босоо ашилтаа солиод энэ үүсч байгаа тодорхойлогчийг бодох юм хэлж байгаа. За хоёрдугаар юм би тодорхойлогч боддог чанар дүрмэсээр эрэг гол диагоналаас сөрөг гол диагоналын үржүүрүүдийг хасаад хас хоёр байна. За энэ хас хоёр гэдэг маань тгээс ялгаатай байгаа учраас энэ анх өгсөн А матрицд харгалзах уруу матриц оршин байх юм байна. За дараад нь хоёрдугаар алхам. Энэ өгсөн матрицын бүх аливаа гүцэлтүүдийг болно. Энэ А матриц A11, A12, A21, A22 гэдэг дөрвөн аливаа гүцэлттэй байх нь. Тэр болгоны болох нь. Тэгэхээр A11 гэдэг бол хасхныгийн нэгдэр нэмэх нэг зэрэгт. За нэгдүгээр мөр нэгдүгээр багнаа дараад үзвэл цаана ганц энэ дөрөв гүцэлмэнд үлдэж байна. За ингээд A11 гэдэг аливаа гүцэлт бол дөрөв гарч байна. За A12 гэдэг 1 2 гэдэг энэ хоёрт харгалзах аливаа гүцэлтийг олгож байна. Хасхны 1 дээр 1 2, 1 дугаар мөр 2 дугаар багнаа дараад цан 3 үлдэж байна. Ингээд хасх 1-ийг үржих нь 3 буюу хасх 3 байна. Үүнтэй адилаар A2 1 за A2 1 гэдэг энэг индекс доор нь оруулж бичээрэй. Учлаар энд алдаа гарсан байна. Тэгэд хас 2 гарч байна. A2 2 нь 1 гарсан байна. За 3 дугаар алхам одоо энэ 4 хасх 3 хасх 2 1 гэдгээр нөгөө аль бүрийн гүцэлтүүдээс тогтох матриц үүсгэж байгаа. За 4 дугаар алхам түүнийгээ энэ үүсэн матрицаа хөрвүүлнэ гэсэн үг. Энэ матрицыг хөрвүүлнэ. Хөрвүүлнэ гэхэлээр матрицыг хөрвүүлэх үйлдэл бол мөрийн дагуу байгаа элементүүдийг багны дагуу гэн мөрийн дагуу болгож бичдэг. За ингээд энэ матриц үүссэн байна. За 5 дугаар алхам бол энэ матрицын элемент болгоныг анх өгсөн матрицын тодорхойлогчид хувааж өгсөн. 2-1 гэр үржүүлж өгнө гэсэн үг шүү дээ. За ингээд энэ гарч ирж байгаа энэ матриц бол анх өгсөн матрицын уруу матриц гарч байгаа нэ. За уруу матрицыг олдог энэ аргаас гадна уруу матрицыг олдог өөр нэгэн арга байна. Түүнтэй танилцъя. Энэ нь нэгж матриц ашиглах арга. За энэ нэгж матриц ашиглах аргыг бүгдээрээ дараагийн хичээлдэр үзэх болно. Дараагийн видеоор уулзтал баяртай.